Салу. Дэлхийн улс орнууд хамтдаа хэлэлцэн дараагийн 15 жилд хэрэгжүүлэх хүчлийн хөтөлбөрөө тодорхойлоо. 2015 оны 9-р сарын 25-ны өдөр Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн Дэлхийн 193 орны удирдагчид нэгэн дор цуглан хүн төрөлхтний хөшлийн 17 шин зорилтыг биелүүлэхээр тунхаглан баталлаа. Бид бүгдийн өөрсдөө сонгосон хүн бүхний амьдрал хамааралтай хөшлийн зорилтуудтай хүрэхэд Миний таны хүн бүрийн оролцоо хэрэгтэй. Доктортай хөшлийн зорилтууд нь бидний хүсэл тэмүүлэл. Бидний итгэх найдвар. Бидний ирээдүй. 2030 он гэхээр бид ийм их зүйл амжилтыг хүсэж байна. Дэлхий даяараа өлсгөлөн ядуурлыг үгүй хий. Ээжүүд өглөө босоод хүүхдүүддээ юу идүүлэх вүлэ гэж зовхгүй болно. Хүүхэд багчууд ахмад үеийнхэн бид нар бүгдээрээ эрүүл мэндийн чанартай үйлчлэгийг авах нөхцөл бүрдэнэ. Хүүхэд залуучууд чанартай боловсрол эзэмшиж мэдлэг ур чадвараа сайн сайхан амьдралынхаа төлөө зориулах өргөн боломж бүрдэнэ. Охид эмэгтэйчүүд хүн бүр аливаа хүчирхийллээс ангид байж гендерийн тэгш байдал тогтсон нийгэмд амьдрна. Хүүхэд бүр цэцэрлэг сургууль дээрээ хүн бүр гэртээ ажил дээрээ цэвэр баталгаатай үндэсний усыг хэрэглэж аяд тухтай ариун цэврийн орчинтой болно. Айлур Албан газар, үйлдвэрүүдэд, хямд, найтвартай, тогтвартай, орчин үеийн, байгальтай халбагүй, сэргээх эрчим хүчийг хэрэглэнэ. Инснээрээ бид нар их дэлхий болон агаар мандалтай хор хөндөл учруулахгүй байж чадна. Найтвартай дэд бүтэц, хүртээмжтэй, тогтвартай, аж үйлдвэрийг хөгжүүлж, шинэлэг санаачлал, инновацийг Улс орнуудын дотооддох болон улс хоорондын тэгш бус байдлыг багасгах. Иргэдтэй ээлтэй хот суурин газрууд олширч аюулгүй амар тайван амьдрах нөхцөл бүрдэнэ. Хүн бүр ухамсартай, хариуцлагатай хэрэглээг эрхэмлдэг болно. Уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг үр дагаврыг бууруулахын төлөө шийдвэртэй алхам хий. Аймод, ургамал, ан амтныг устгаас сэргийлж, хайрлаж, хамгаалж сурна. Дэлхийн экологийн систем, гол мөрөн, нуур далай, тэнгисийн нөөцийг зохистой хамгаална. Байгаль дэлхийн газар нутгийн нөхөн сэргийж цөлчлтийг зогсоно. Газар сайгүй тайван амгалан байж хүн бүхэн бие сэтгэлээрээ оролцсон үнэн шударга ёс журамд нийгэм зохицолж хариуцлагатай засаглал бэхжинэ. Хөгжлийн төлөөх дэлхийн нийтийн түншлэл эрчимтэй өрнөж харилцан ашигтай хамтын ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлнэ. Доктортой хөгжлийн зорилтод хүрэхэд миний таны Хүн бүрийн дэмжлэг хэрэгтэй байна. Ядуурлыг бүр мэс устгах цорын ганц сонголт. Мөн уур амьсгалын өөрчлөлтийг даван туулахад шийдвэрлэх үе. Ирээдүйг сайхнаар бүтээх боломж бидний гарт байна. Доктортой хөгжлийн зорилтуудыг түүхэнд бичигдгүүцээр хамсаа хэрэгжүүлсэй. Хамсаа хэрэгжүүлсэй. Энэ мэдээллийг энэ мэдээллийг энэ мэдээллийг энэ мэдээллийг энэ мэдээллийг энэ мэдээллийг цааш нь түгээцгээе. Цааш нь түгээгээрэй. Бусдаа түгээцгээе. Цааш нь түгээгээрэй. Цааш нь түгээгээрэй. Цааш нь түгээцгээе.